Сайн байна уу? Сайн байна уу? За, буугаад ир. Сайхан амарч байна та. Сайхан амарч байна уу? За, сайхан амарч. Дээл мэлийн өмсөө гоё дээр тавиад өрөөд ирсэн юм шүү дээ. Тэгсэн. За, хоёулаа эхнээс нь танилцъя. Бэлгүүн. А, гэрэлчлэн. Яг энэ өдрийг ер нь хэр догдолж хүлээн? Зөндөө хүлээлээ штэ. Хожсон гэдгээ мэдрэмж авчаад машинаа өөрөө хүлээж авах мэдрэмж бас айгүй үнэхээр гоё юм байд. Машинаа ер нь харсан уу та? Хараагүй байгаа, хараагүй байгаа. За, тэгвэл нөгөө машин чинь энд байна. За, ийм нэг машин хожсон. Таныг яг машин хожиж байхад нь дүү нь бас хажууд нь live нь байсан. Тэгээ ерөнхийдөө таны яг азтан болж байсан яг тэр моментод нь дүү нь бас цуг байсан гэсэн үг. Машин хожоод яг хэр баярлсан бэ гэж дүү нь асуугаад бас яах вэ? Та угаас аймар гоё баярлсан шүү дээ. Одоо ч яг тэр мэдрэмж дотор байгаад л байна л даа. Ингээд өсөж арай сонин болчих юм бол гэж бодоод. Болоолаа ирсэн шүү дээ. Тэгсэн манай дүү нар ихэнх нь ирсэн. Тал нь ирээгүй нөө бас. Ер нь та эхээс хэдүүлээ? А, долоолаа. Би доороо 6 дүүтэй. Аа, тийм, айлын тав юм уу? Тий. Айлын тав нь ийм азтай. За, ийм гоё машинтай боллоо шүү дээ. Яа. Тийм ээ. За, энэ дэлгүүр нь. За, баярлалаа. За, За, баярлалаа. ийм хоёр дэлгүүртэй юм байна. Нэг нь дүү нь авч үлдэх юм байна. Аа, за. Яагаад? Яагаад? Аа, ямар гоё юм бэ? Яа, ямар гоё. Яана, нөгөө би жоохон сэтгэл хөдлөл өндөртэй хүн шүү. Энэ суудал танай охины суудал ер нь. Тий, охины маань суудал. Миний охин суудал дээрээ суучих. Одоо нэг тестлж үзэх үү, барих уу? Тий. За, баярлалаа. Баярлалаа, баярлалаа. Ээждээ нэг гоё сэтгэлийнхээ үгээ хэлээч. Өөртөө итгэлтэй, өөр өөрөө бахархдаг байдагт нь аймар их баярладаг. Дандаа өөдрөг юм ярьдаг. Тийм, ер нь өөдрөг хүн юм тий. Ээжтэйгээ хэр сайн ярилцдаг вэ? Зөндөө ярилцдаг. Бараг найз шиг л байдаг. Манай ээж бол үнэхээр мундаг. Хайртай шүү ээж. Йоо, яасан өөр. Ээжигээ сонгоод ирсэнд баярлалаа гэж хэлмээр байдаг. Ээжтэйгээ яг найзууд шиг байж чаддаг. Аль болох охиндоо зөв үлгэр дуурайлал болж ирээдүйг нь гэрэлтэй байлгая гэж бодож өөрөөрөө охиныгоо урлаж эрч хүчтэй тийм гоё эмэгтэй болно гэдэгт нь итгэлтэй байдаг. За, Гэрлээ эгчтэй сугалаанд ийм сайхан цагаан тэрэг хожсонд баяр хүргээд энэ сүү шиг сайхан зам нь цагаан дардан байгаасай, сүү шиг цагаан байгаасай гэж хүсье. Баярлалаа. Та ямар гоё юм бэ? Ямар сайхан юм бэ миний баг. Миний хэдэн хүүхдүүд ийм сайхан машин авсан баярлж байна тэгсэн. Ёстой баярлж байна. Монголд ийм сайхан юм болд нь эзнээ нь болд юм шүү дээ. Тий. Миний машины сугалаанд оролцсон бүх хүмүүстээ баярлж байна. Ийм сайхан юм байдаг юм байна. Миний дүүгийн өн чинь хүүхдүүд хөөрхөн юм нэг. Миний хүүхдүүд ийм том аз таарна гэж ёстой би бас бодоогүй. Ёстой баярлж байна. Баярлалаа. За, баярлалаа. Энэ тогшлоор дүүргээд аваарай за юу. Машины талаар ер нь мэдээлэл байгаа юу? Ёстой бараг мэдээлэл байхгүй. За, ах нааш өрөөд ир. Машины талаар нь гоё мэдээлэл хүргэж. Энэ машин чи одоо сугалаанд нь орсон бүх хүн бол мэдчих хожсон хүн мэдэхгүй байх тийм. За, Grand цагийн мэйл ороод энэ машины сугалаан дээр нь дараал орох юм бол бүх мэдээлэл нь яг тэр сугалаан дээрээ байж байгаа. Энэ машины тухайд бол энэ чи одоо 8 талын мэдрэгчтэй, урд хойд мэдрэгчтэй, одоо нөгөө нэг он залуу машинд байдаг бүх юм л байгаа шүү дээ. Таван хаалга смарт ч юм уу тий. Сүүлийн үеийн машиныг та ингээл мянган төгрөгөөр хожоод өөрийн болгож байгаа шүү. Түүн ерөнхийдөө ингээд грант системийг ер нь ойрд нэлээд их судалж байгаа юм. Бөмбөгнүүд нь яаж үлээж ин те. Энэ тэрэг юмнуудыг судлаа. Тэгсэн чинь ерөнхийдөө нөө үлээгээд ингээд эргэлдээд байгаа бөмбөгнүүд нь шүү дээ. Дөрвөн савтай бөмбөг байна. Дөрвөлээ тус тустай гэрчилгээтэй. За. Нөгөө нэг азтан болгоод байгаа нэг тэр машин биш үлээдэг. А тэр машин болохоор бас хэн дуртай нь авдаг юм байна. Сангийн зөвшөөрөлтэй юм уу гээд тэр юмнуудыг нэлээд судалж байгаад өгдөг юм байна. 100% шударгаар яг азтан болж байгаа байхгүй юу? Хэдэн мянган төгрөгийн яг ингэ сугалаа авч оролцсон. Промошн дээр болохоор 15 мянган төгрөгийн сугалаа авсан, 15 ширхэг. Энэ сугалаанд оролцсон бүх хүмүүстээ баярлалаа гэж хэлмээр байна. Оролцож байгаа хүмүүстээ бас нөгөө хэтэрхий их санхүүгийн дарамтгүйгээр сугалаанд ингээд оролцох боломж олгож байгаа нь үнэхээр гоё санагдаж байгаа байхгүй юу? Бусад хүмүүст маш их итгэл найдвар төрж байгаа байх гэж бодож байна. Яагаад гэвэл утсаар яриад баримтжуулж байна, хажууд нь ирээд хянагчаар суугаад баримтжуулж байна, бичлэг хийгээд баримтжуулж байна. Энэ чинь ерөөсөө л яг үнэн шударга гэдэг нь бүр ингээд бат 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 болчихж байгаа байхгүй юу? Баярлалаа.. Баяртай, баярлалаа. За, манай Grand System-ийн дараагийн тохиролд оролцуулж байгаа машиныг та бүхэндээ танилцуулж байна. Сувдан цагаан өнгөтэй гэр бүлийн Alphard машин байна. 25 онд орж ирсэн. Энэ машиныг би болохоор өнөр өтгөн гэр бүл хожиж гэж бодож байна. Тэгээ манай Grand System-ийн сугалаанууд нь болохоор яг нүдээ олсон яг эзэндээ үрдгээрээ гоё таалагддаг. Тэгээд энэ машины эзэн нь магадгүй энэ бичлэг үзэж байгаа та ч болно. Зөвхөн 1000 төгрөг л байхад ингээ хангалттай. 1000 төгрөгөөр та хэдэн ч сугалаа авч болно. Grand 7 сегмент яг миний ард харагдаж байгаа машины яг ингээд тохиролд оролцоорой. Та бүхэнд гоё санал болгож байна. Та бүхэнд амжилт хүсье.